25 дугаар суудлаас танаа тарны нэвтрүүлэг хэлж байна. Одоо бүгдээрээ годомжнаас хонох айлаа олно. Одоо миний зогсож байгаа зур бол 13 дугаар харуулыг хавцаа. Одоо ингээ бүгдээрээ хонох айлаа хайцгаая. Өнөөдөр би танаад ч онч идэх үү? Төг болохгүй л. Өнөөдөр би танаад ч онч идэх үү? Төг болохгүй юм шиг төвч. Манад болон жахтай. Өнөөдөр би танаад ч онч идэх үү? Би төг болохгүй. Самэно. Өнөөдөр би танаад ч онч идэх үү? Манах газар бол. За, би ч бол нэг хайшин. Маасдад юу штэ. Жохон олуулаад тоохгүй штэ одоо маш тазар байгаа хэрэгтэй. Хэдүүл. Тэгээ буудлын л алдсан штэ. Хэдүүлээ гэсэн би түрүү. 6 хүүхэдтэй. Би ч одоо 8 л штэ одоо амбал. За 9 хэрэгэн гişүн гэж олон юм яриад яхав. За дэлгэрэн цог орчоо тэгвэл. За. Гоо ойр зүрийг л аваад хүүхдүүдтэй нэг зарим аваад орчих юм гээд. За тэгвэл цог орчоо тэг явъя тэг. За. Аль хаана штэг вэ? Би одоо нэг IT-ийн чиглэл дээр нэг хувь юм игээл явчихна да. IT-ийн чиглэлээр хувь юм. Тий. Тэгээд явж байгаа. Гайг өнөөдөр эрт ажиллаад тарч явж гэнэ эсвэл ерөөд ингэж тардаг. Оо ер нь гайгүй иймэрхүү л тард. Ханаа чи шүнжээ сууд юм шүү айтдаг юм чи. Унаас. Тий ажлынхаар тэгээд суугаад явд. За ашгүй эндээс тэр хүмүүсээс асуусан боломжгүй хоноолохгүй гэдэг ерөөсөө халгаад. За. За дэлгүүр зарим авчод явъя да. Алхаж суусаар гэртээ харнаа. Алчаад ядраад гэртээ би чинь орход. Орой болгоо ерөөхдөө амттай маад авахгүй бол гордны зэр нэхэд аваас бол гайгүй өнөдөр л авах гал байж. Хаяал. Зармэг. Хүлэг мараа хурдан одондоо. Имэйл дээрээ дарцаг. Тэг. Гэхдээ юу жанжин уурлах юм шиг үстэй. Юу годомжны нөхөр аваад ирвэ гээд. Аа? Хоёулаа юу? Тэ? Хоёулаа нийлж байгаа даа. Одоо яв. Асуугаагүй одоо шууд аваад ороод байдаг шүү дээ. Тэсэг чинь яв гэдэг юм биш үстэй. За. Та эхлээд ор. Сайн байна уу? Би харин сая годомжинд явж байгаад танаа хүнтэй таараа тэгээд танаа хүн бол хонож болно гэсэн. Гэтэ манайх их олуулаа тоохгүй байх бөөдөн л олно гэсэн. Бөөдөн хамаагүй би пүүгээ тэгээ явж байгаа. Тэгээд жанжин мэднэ гэсэн жанжингаас асуу гэсэн. Гэтэ тэгээд өнөөдөр би танаад ороод хонч идэх үү? Танаа нэг гişүн болоод. Араад ирсэн юм чи буцааж гаргана гэж аахгүй шүү дээ. За. Яалдар юм бэ? Найрамдалмаа. Аа за. За хуцаад байл. За хуцаад хэлчих. Би бүгд тэгээ яваа. Зүгээр хөл нүцэнд очиж. За. Хиш нөлөвчгүй те. За. Дараагийн дугаар Tanaid. Ерөөсөө Tanaid. За. Гэрээ эзэгтэй би цайлан цагаан сэтгэлээ өөрчилж ирсний бэлэг тэмдэг дээдсүү. Тий, энийг бэлгэлжээ. Миний цайлан цагаан сэтгэлээ танаад өөрчилж ирсний бэлэг тэмдэг юм шүү. Дээж өргөж байгаа гэрээ эзэгтэйд бэлгэлж байгаа юм. За ишээгээ орох хэвээр тий. За ингэсээс сууч. Та тийшээ сууч. Би ишээ сууч. Тий. За. Ой. Манай баг. Амбул хэдүүлээ гэлээ.
Ам бол 8 лаа. 8 лаа. Тий. Энэ манай баг 6 хүүхэдтэй. 5 охинтой. Энэ манай баг банд. Тий. За. Одоо 4 сартай болж байна. Ер нь олоогтод бол бандтай болохоор ямар мэдрэмж төртий яг төрхийн гадаа. Одоо айхтар бас нэг өөр мөр биш шүү дээ. Одоо жаар том болохоор л их өөр үт юм ээ. Одоо нөгөө манай мэдрэмж нөгөө нэг охинтой охин гэ 5 охинтой байлаа шүү. Хүү. Яг бол яг үндэ бол нэг айхтар тийм өөр бол надад байгаагүй хүмүүс ч ингээд хөөрж мөрөөл их л баярлаад л байх шиг байдیں۔ Одоо тэгээд манай ажил мэс чинь зөндөл баярлцгааш идэв шүү бандтай бол өгөөтэй бол. Яг надад бол бас нэг тийм айхтар өөр мэдрэмж бас төрөөгүй шүү. Тийм. Одоо харин яг том болохоор харин их өөр болд юм. Хөдөлгөөнтэй яасан ч хөдөлгөөтэй дөнгөж хөлд орж байгаа мөртлөө юм өмөр бол авираалаа. Таарлцсан юмруу л авирах юм шүү дээ. Охтууд бол арай өөр юм. Охтууд ч хамаагүй зөөлгөн шүү дээ. За чамаагийн гэдгийг Сэцэн. Сэцэн хэд настай юм? Хэлээ. 6 Хэд илээ? 6 тий. Одоо нэгдүгээр анги юм байна шүү дээ. Тий одоо нэгдүгээр сая сургууль. Сургууль цэцэрлэгээс ямар юм байна цэцээ? Гай. Гоё юм байна. Бүр хэцүү биш үү нэг илдв даах нүгүүд хөвгтэй биш үү? Үгүй юу. За. Ямаа. Жирэл микрофонд ярьдаг гэж бас мэдээд аваа. За. Баттамирын гэртээ танилцъя. За тийм. Тийх үү? За тийм. Гэрээ сан танилцуулаач. Өнөөдрийн гэр бүл дорсомж дүүрэн бах. За. Энэ зургуудыг одоо байнга авахгүй болохгүй байх тий. Тийм чинь. Хаалын шин зочин ирэнгүүтэл одоо манай шинэ үнэтэй болохоор нэг зураг авах болно. Манай хоёр их ирж одоо 2 настай байхгүй хаа. Тэгээ том аним 2 их ирэхгүй юу? Хаана 2 их? 2 их ирж одоо хичээлээгээл сууж байгаа харагдаж. За. Очин да. Заач. Мэдээллийн технологийн оны хүн, програм зохиогч. Тийм. Энэ ч одоо баг 10 жилийн өмнө 2006 онд бас нэг оны хүн болж ирсэн. Тэгээ оны хүн болж ирсэн. Тэгээд манай IT-ийн чинь ер нь нэг ийм шагнал хэдэн 2023 оноос хийж явсан баха. Тэгээд энэ 6 онд нэг тийм оны хүн болж ирсэн. Энэ эрчим хүчинд анх ажилд орсон диспетчерийн үндэсний дүүгээ тэрний бас өөр хэмжлэг байна гэсэн хачлаа. Тийм эрчим хүчин. Ер нь камера ер нь одоо хаанаас ирсэн бэ гэж. Угаас унгахтын хуу эсвэл орнотоос ирсэн үү? Хотод төрсэн. Манай аав бол Арангаах. Ээж маань хотод төрсэн. Ээж дорнодын хүн. Ээж аав бол усын хүн байсан. Тэгээд одоо би бол хотод төрсэн. Ээж аваа ирж гисэн бас нэлээд залуудаа. Ээж бол угаасаа хотод байсан. Аав бол 8 дугаар ангид 10 дугаар ангид гэж орж ирсэн гэдэг шүү дээ. За. Тэгээ ер нь бүгд угаасаа л ер нь IT-ийн чиглэлээр үгүй би ч юм уу гэж боддог юм уу? Эсвэл тоондоо сайн бас байдаг болохоор ер нь тоондоо юм чи нэг ер нь цаашаагаар ингэрэл явъя гэж бодсон юм уу? Үгүй би ч юм уу багтаа бол ер нь нэг инженер болно, зохион бүтээгч болно гэж боддог байсан юм. Тэгээд юунд байхдаа бол 10 жилд байхдаа нэг сургууль төгсөөд маань нэг 7 дугаар ангид нэг өсвөрийн зохион бүтээгчний сургууль гэж байна шүү дээ. Тийшээ шилжиж ороод. Тэгээд тийшээ орохдоо нисэх загварын ангид нисэж орсон юм. Уул нь бүр 3 дугаар ангиас нисэх загварын бахан дугууланд явбаа. Тэгж жагаад 7-д орохдоо тийшээ ороод. Тэгээд нөө нисэх загварын ангид ганцхан хүүхэдтэй. Тэгээ нөгөө ганц хүүхдтэй чинь тэр сургуультай бодвол хэцүү байсан байлгүй дээ. Одоо тэгээд тэрнээс авт загвар руу шилжүүлээд. Тэгээ авт загвараар нэг хэсэг явсан юм аа. Тэгээд авт загвар надад айхтар нэг сонирхолтой байсан. Тэгээд евро тухайн үед бас нэг компьютерийн ангид ороод. Тэгээд ер нь IT-ийн мэргэжээ сонгоод явцсан шүү дээ. Ер нь ихтэй инженер гэдгээсээ холдоогүй юм байна. Тийм, ер нь бол инженер гэдгээсээ холдоогүй. Тийм байна. За энэ гар зургуудлах гар зураг энэ манай найрын дүүн төрсөн өдрөөр тэрийн төрсөн өдрөөр нэг хичээл ингэж зорж өгсөн. Манай ингээл манай том ч 2 насны зүрхтэй. Манай том 3 2 насны зүрхтэй. Баг 3 бас хоорондоо 2 насны зүрхтэй. Дундаа баг 4 5 насны зүрхтэй мó. Ер нь хаав ээжээс хэдүүлээ вэ? Манай ч юм бол дөрүүлээ. Тийм, уул нь тавлаа байсан. Тэгээд одоо дөрүүлээ. 2 ихчтэй, нэг ахтай. Ололаа сайхаас ер нь ололаа багахад тэгээд ололаа нэг 2 байр нэгээс хаталтаад байж хэлээсэн шүү дээ. Энэ
Манай наац ах маань зорсон зураг байгаа. Цогцолгоо юу? Тий, амар байсал байна. Амарс уу да. Тийм бай. Нөгөө каноны зураач та тий. Харин тийм. Тий. Манай ээж юм том ах нь. Өө за. Энэ бас нэг зураг байна. Энэ болохоор одоо манай ээж хоёр очиж соёлын яамд ажилладаг байх үед ээж аав соёлын яамд ажилладаг байх үед тэр соёлын яамнаас дууссан баг 50 оны зураг байна да. 56 оны зураг шүү. Тэр юм зураг. За. Бас цогцолгоо зураг. Цогцолгоо. Тийм цогцолгоо зураг. Энэ нөгөө юуны дорнодын баян ангаа гэдэг газрын зураг. Хатан дээр нь төрийн дооллын энэ төр сэлцэн байт гэсэн. Би одоо даван руу авч үзээвэ. Тэгээд авч үзнэ л гэл ботцсон байгаа. Ботцсон л байгаа. Очнаалгцсан. За. За энэ манай хүүхдээ өрөө. Манай эд чинь бол чигнуулна шүү дээ. Манай хоёр хэр. Тийм манай хоёр одоо зургатаар анги. За. Сайн байцгаана уу? Яасан хөөрх юм бэ? Хин гэдгийг? Цэлмэг. Цэлмөн. Тийм хоёр нь цэлмэг гэж хэлэнгүү дараач хань. Тэгээд араас нь цэлмэн байл. Цэлмэн гэдэг. За хэдгээр ингээд хоёр? 6. Нэг анги уу? Тэ. За. Нэг ангид байхаас өөр яах вэ? Тийм зэрэг цэцэрлэгт байхасаа л нэг анги тэгээд сургуульд ч нэг анги. Энэ хоёр чи салгаад явчвал салж явж чадахгүй. Тэгээд нэг нь өвчтөй байхаар хичээлтэй явахаараа их дургу явна штэ. Нулимс цэлэг найл гээл. Тийм үү? Ихэр хөвгтүүд ер нь тэгдэм юм шиг байна. Дандаа л одоо л ер нь энэ хоёр чинь баг ингээд өөрөөр баг төсөөлгүй юм чинь заримдаа хоёр өөр хувцсамсчгүй сонио харагдана юм байна. Дандаа ингээд адилхан хувцастай дандаа л ингээд одоо том болоод арай өөр болоод байгаа юм. Одоо тийм багаагаар өөрчлөгддөг юм шиг. Заримдаа ч одоо би бас андуур штэ. Ангийн хүүхд цэцэрлэг байх хүүхдүүд нэг хөөрдөг байсан баг тэгээд хоёр ихэр байхдаг байсан юм. Үгүй наа. Хөөе ундрах. Наашилж. Эцэг нанаа яж юм уу? Энд бас нэг нөхөр байна уу? Тийм аа. Сайн байна уу? Одоо баг охин. За. Чи гарч ирэхгүй юм уу? За гараад ир. Жоохон биш үү? За биш үү тэгж байгаа гарч ирэх. Яг саяг аашлах чинь. За хүүхдүүдийн номын шүүгээ. Байна. Ер нь олон хүүхдтэй болох одоо сүүлийн залуучуудыг харахад Дэлхийн үед ер нь бол ингээл ганцны хүүхдтэй байсан. Одоо бол хүмүүс их олоолаа болохыг их олон хүүхд гаргахыг тий олон хүүхдтэй болохыг их хүсдэг болчих ер нь. Энэ үнэхээр хамгийн сайн. Ирээдүйд хүүхдүүдтэй ямар хөрөнгө оруулалт хийе гэж боддог ер нь. Гэхдээ одоо энэ хэд ч юм бол ямар ч хэсэн нэг айтайхан нэг хүн чанартай тийм ээ. Бас нэг хүнийг хайрладаг одоо энэ бие биентэйгээ л үсэх юм чинь бие биенээ хайрладаг бас бусдыг хайрладаг тийм болоосоо гэж боддог юм. Тэгээд тэрнээс гадна тэр ч одоо бидний одоо яагаад гэр юм үйлчлэр л болгох байх та тийм ээ. За тэгээд энэ хэд чинь одоо яг боловсролт нь бол бас жоохон анхаад тийм. Ямар ч байсан нэг айтайхан бага ангид энэ төр нь бол сургууль мургуулын гэж хайхаасаа илүү бас нэг туршлагатай тий сайн багштай явуулчихсан гэж байгаа. Тэгээд дунд анги руу шилжээд аваад ирэхэд нь бас нэг юу гэдэг нэг шинжлэх ухаанчаар хөгжүүлждэг бас нэрээ сайн боловсруулаад одоо сургуульд оруулчихсан гэж бас боддөө шүү дээ. Тэгээ энэ хоёр ч одоо энэ оюут 3 томны шинэ эхлэлгээ сургуульд явж байгаа. Тэгээ улсын лаборатори сургууль. Тийш чинь тэгээд бас нэлийн чанга шалгалт нь маш чанга байхгүй. Бараг жил хагас бас бэлдэнэ. Математикээр шалгалтаадаг жил хагас бэлдэж байгаа. Тэгэл нэг конкурс жаан шилний юм болно да. Математикээр асуудалгүй сайн юм зөв. Өө яах вэ тэгэл зөвлөө шүү дээ. Гэтэ бас багш нарыг яаж өгцгөө мэдээж тийм ээ. Багш юм гэдэг чинь сурган хэмжүүлэх бас арга барилтай. Бас өөр шүү дээ тийм ээ. Тийм шүү. Тэгэл одоо ямар ч хэсэн ингэж байгаа л нэг сургууль дунд сургуулаа төгсөөл нэг сургууль орохт нэг бас нэг боломжийн сургуульд нэг оролцчихсан гэл. Бас боддیں۔ Одоо тэгээд одооноос тэгэл яах гэж цуглуулга юм да. Энэ ихтэй хуучны зураг шиг харагдаж байна. Энэ манай
Одоо найрыг юм ээж байгаа юм зургийн найрыг тэрсэн сууж юм да. За цааш явъя. Энэ манай хүүхдүүдийн нэрэ томлоод байна. Өөрсдөө ингэж хатмал игээд жаацлаад ингээд идэж тогтож чаас их хөөрхөө ингээд Хөтөлбөр нандин тий. Суугаад ингээд юм хийхээр эднэр ч одоо тэрүүгээр байна. Ингээд хийгээд хийсэн энэ бас нэг байна. Дандаа өөрсдийнх нь л Энийг ямар хугацаанд хийд юм бэ охтууд? Одоо чинь энэ саран дээр унж байгаа охиныг хэд ямар хугацаанд хийх үү ер нь? За нэлээд удаа гэтэл хэр удсан байх. хийхэд хөгжил. Эний чинь нэг 6 мургаан сар болсон байх баг. Парамс хохоос үнд биш үү? Тийм баараг тий. Ер нь Эднэр ч юм бол тэгэл бас заримдаа сууж байгаа л юм хомд хаяа штэ. За төсөлдөө залхаал юм уу тий. За байлээ гэж. Энэ манай баг аав ээжийн тийм багын. Одоохондоо гэхдээ орлоо гарахаар болоогүй. Ямар ч үсэн өөрт тунтж जैन. Тэгээд нэг 2 аймаа төхөд ирэхээр тэгэл энэ орнууд руу шилжин штэ. шилжин. Тийм. Маш хүүхдүүд дандаа өөрсдийнх нь оронд нь унталтай. Өөрсдөлч ирнэ унтахгүй. Тэгээд багт нь л яг нөгөө мэндж байгаа үедээ л тэг нөхөөс тэгэл том болоо шилжүүлж штэ. Орлуул өөрсдийнхөө оронд. Энэ манайха. За. Манай аавч хоёр маань хөргөө ах манай гिच. Тийм болохоор манай ах байна. Манай бэрхэж байна. Тэр манай баахан хүүхдүүд. Манаас хүүхдүүд жоохон ах юм л Олон хүүхдтэй байх сайх юм аа. гоё штэ. Ер нь гоё шүү. Энд чинь орой стресс тайлэгдэн штэ ер нь. Энэ хэд ч орж ирэл тэгэл ноолол наацааналал Хэрүүл уруул хийгээд. Тийм биш бас өөрхөн зохицуулт магцуул тийм нэ. За энэ эзэгтэй газар нутаг. За манай нарай маань одоо ажил төрөл юу хийж байна? Ер нь одоо бол маш хүнстэй харуугийн хамгийн чухал ажил чинь шүү дээ тий ер нь. За сүүлийн 6 жил ерөөхдөө ээж эзэгтэй албанд зүтгэж байна да. Сүүлийн 3 хүүхэд маань яг 2 насны зайтай. Одоо баган дөнгөж байгаа гартай. Бизнес удирдлагаар бойс төгссөн. Сүүлийн 6 жил ээжийн ажил үнэхээр хүндээ. Ганцхан хүүхд харахгүй байгаа шүү дээ тий. Өө энэ нарын л одоо ерөөсө бүхэл албыг зохицуулж байгаа тий. Ой шүү. За. За. Хамбаа одоо ч. За хоолой за. За. Энэ манай юу лээ? Маа том ах шүү дээ. Сая сүүлд орж ирсэн юм. Гид өрөөгөр хийж явахад хаагур зүрч өдөө. За хэдүр анги вэ? Одоо 8 дугаар анги. Одоо 8 дугаар анги. За айлсрал зүрдгийг. Шинэ ихлэл. Шинэ ихлэл. За. Одоо ээж юм бол баруун гараа үсттэй энэ олон дүүнэрийн анаа. Тийш. За анаа нарын хамгийн өгөнд ордог нь хин нэ? Тэгэл ер нь бүгдээрээ л өгөнд орно доо. За. Манай одоо ингээд энэ айлын томуудын бас шинж байгаа байхгүй юу? Олон хүүхэд болохоор айлын том чинь одоо нөгөө хүүхдүүд дүүнэрээ зохицуулах тий янз бүр юм хар багасаа л одоо манай чи 2 настайгаас л ингээд дүүтэй болчихсон юм чи. 2 настайгаас шууд 2 дүүгийн ихч болоод. Тэгэл явж байгаа би ч одоо 2 настай. Манай 2 ихч 8 насны зүрх 8 минутын зайтай төрсөн. Тэгэл 8 минут 2 хүүхэдтэй гэж үзлээ шүү дээ. Тэгээд 2 хүүхэдтэй тэгээд шууд 3 хүүхэдтэй байна. Жамжаагүй байж. 2 хүүхэдтэй гэдгээс мэдэрч амжаагаа тэгээд 3 хүүхэдтэй. 8 минут 2 хүүхэдтэй байсан. 8 минут 2 хүүхэдтэй. Тэгээд 3 хүүхэдтэй болчихсон. Нэр гэсэн байна. За. За. Хамгийн ажилтаа явж ирсэн болохоор хоолой идэ да. За, бөөндө сайн тойрч сууж хоол идэнэ сте. Тэг нэ. Ширээ хүртэл ингээ олон сандалтай. Тий одоо энэ чинь нөгөө бөөнөрөө суугаад бас цаа хоолой бөөнөрөө цуг суух нь чухал шүү дээ. Тэндээ гэртээ сайхан яг цуглаад сууж байгаа юм чи. Оройд ирэхдээ бол ингээ яг гэр бүлээрээ хоолой ингээ тойрч суугаад идэж амжиж байна юм. Тэг н оройд идэлгүй яах вэ? Яг би яг заримдаа нөгөө ажил мэл оройтчод хацарч ирээд газар олно. Тэрнээс ер нь эрт ирсэн үед бол бүгдээрээ цугтаал оллоо шүү дээ. Өглөөдөө тэгээ цаахан цугтаа цагаа уцаарчаад гарна. Ямар ч байсан манай энэ нөгөө 3 цуг гардаг хэдэн цуг олж тэгээ гараа авчихсан. Тэгээд арын нөгөө жоохнууд нараас нь сэрж усах гэж бас нэг өрх юм болно. Хичээл сургууль үед бол дандаа л цугтаа олцсон.
Тэр чухал тий. Тийм, тэр чухал байл байх одоо. 6 бүсгийн дунд 2 ир байгаа юм байна шүү дээ. Тэгээд гендер бас асуудалтай байж байгаа. Одоо нэг хантай боллоо. Одоо гэдэг шүү дээ. Тэгвэл одоо нэг найраад л одоо ер нь манай банд тань болох таа. Актууд чи ер нь бас аавд бол хэр алдаахгүй талтай шүү. Тийм үү? Тэгдэм эдээс чи өмөөрний жоохон мохнууд өртлөөс өмөөраад л одоо. Аав одоо яагаад байгаа юм? Оо тэрнээсээ ер нь хэр алдаахгүй. Эднээс чи ойр зүр янз янзын юмнууд бас ярина. Баг угаасаа алт хийдэм мэдээгээл ээжтэй ер нь л ээж жоохон зэмлэхгүй л тэгээл бас ер нь өмөрөх талтаа л юм. Тэр нь охтууд аавдаа илүү хөгүүд ээждээ илүү гэж ярьдаг юм байлээ. Гэж ярьдیں۔ Харин яг илүү ч явахтай ер нь тийм хандлага бүгд л хандлага шүү дээ. Ер нь тийм юмс ялгаа явах юм. Ихтэрний тэгж ярьдаг юм. гэж ярьдээ шүү. Одоо тэгээд тэр нэг үнэн юм байна. Одоо охтуудын хувьд л үнэн л байна. Одоо энийг том болохоор нь харъя гэдэг шиг дээ. Одоо бол ээжээс салахгүй ингээд над дээр бол нэг жоохон л ирдэг юм тэгээ жоохон жаал тэгээд юм болоод ээж рүү. Шинэ мөн бол ерөөс сэрүүл би онцлог мөтлөх нэмэргүй шүү дээ. Тийм ээ. Ер нь тийм л байдаг л да. Тийм. Ер нь хөвгтүүд юм. Тэгээ гол нь ээжд мэм байгаа. Тийм. Голчны сайхан гол хэрэг нэмэргүй шүү дээ. Хамгийн чухал юм чинь ээжд мэм байгаа. Бид нар бол тэгэл ерөөсө хичнээн үрдэлч унтах хүсээч нэмэргүй. Тийм шүү. Тэгээд ерөөсө тийчлээ түлхэгээл. Тэгээд цаашаа унтж байгаа л тийрээ гэсэн шил болно. Ээжийг харин гайгүй шүү. Тэгээд нэмэм зурчаа тэгээд заалаа. Тэр сайхан үнэтэй юм аа. Саяны юун дээр наад нээлтэнд орж чадсан уу ер нь? Наад нээлтэнд би баг зохион байгуулагчаар шахуу явсан. Зохион байгуулагчаар шахуу явсан. Оо тийм үү. Одонтой ээжүүдээр группийг би өөрөө үүсгэсэн. Оо за одонтой ээжүүдийг. Тий. Оо за. Тий, одонтой ээжүүд группийг үүсгээд одонтой ээжүүдийг нэгдэр цуглуулад тэгээд наадмын параданд оролцох хүсэл тавьсан. Тийм үү? Тийм. Тэгээд наадмын параданд орох хүсэл тавиад хүлээж исэн чи харин ингээд ээжүүдэд зориулсан бүтэн юм номер гарахаар боллоо та нар ингээд 80 хүн бүрдүүлж чадах уу гэдгсэн. Тэгээд тухайн үед манай групп нэг 500 гаруй хүнтэй байсан. Тэгээд за 500 гаруй хүнээс бол ямарч байсан 80 бүрдчих байхаа гэд. Тэгээ ямарч байсан 3 сараас эхлээд бүртгэлээ явуулаад тэгээд битгэд чинь 6 сарын 10-аас эхлээд бэлтгэл гарсан. Тэгээ 6 сарын 10-аас 7 сарын 10 хүртэл яг бүтэн сар бэлтгэл хийж байгаад тэгээ наадмын нээлтэнд оролцсон. Энэ микрофон. Ээж хүний жаргал сайхан юм аа. Наадмаар бүжиглээд манай хоёр ихэр бас цаг бүжиглээд ээжүүдийн нэг хэсэг хүүхдүүдийн хэсэг бодоод сайн өнгөрсөн наадмаар гэсэн шүү дээ. Тэгээ хүүхдүүдийн хэсэгт манай хоёр бүжиглээд энэ орч нь бас багтаа бүжгийн дуурланд явдаг байсан. Хоёр ч бас багтаа наадмаар хоёр бүжиглсэн үү? Тэ. Хоёр бүжиглсэн. Энэ хоёр нэг бүжиглээд саяхтаа тэгээ хоёр бүжиглэж байгаа юм тий. Хоёр бүжиглэнэ. Наадмаар нэг олноо байсан гэдэг шиг. Олноо байсан. Гэр бүлэрээс олноо байсгаал гэж юм биш тэрс. Одоодаа тэгээд олноо байсгаал байж. Одоодаа тэгээд олноо байсгаал байж. Хатан сайхан юм аа. За бүгдээ сайхан олцоорой. Сайхан. За тэгэд манай гэр бүлийн хамгийн бүгдээ тодруулцгаая. Ер нь баг мэдж байгаа бахта ер нь. Өөр өөртөө юм уу? Хамгийн ааштай нь хин. За аюутана энэ дээ. Аюутана хамгийн ааштай нь юм. Хамгийн хөөрхөн хин. Цэцэн. За хамгийн хөөрхөн юм лээ. Чи юу? Саяр гэнэ. Ондрохын байд юм шиг байна. Тийм, ондрохтой хоёр юм уу? Ондрохтой хоёр юм. Цэцэн. Бас нэгний шидэстэй. Харин тий аа. Нэг л өөргөө хамчуулчаа тий. За хамгийн онцгой нь хин юм. Очиристаа биш үү? За их цон сурж байгаа бол босд нь дагаад онцрох ахаа юм бол юм байгаа л. Тийм. Just байгай аа. Хамгийн тосгоо нь хин. Хамгийн хүмүүнээ
Сэлмэнэ. Хамгийн ээжтэй тусалдаг нь хийн тэгвэл. Хамгийн ээжтэй тусалдаг. Тэр сэтгэмэл байж таарна шүү. Өөр хэм байх юм угаасаа. Хамгийн залхуу нь хийн. Залхуун бахан. Залхуу бах. Аав л байгаа да. Хамгийн залхуу нь аав юм болоо. Аав надад дэмждэг. Баттамир юм болоо. Аав залхуу юу? Үгүй. Энэ чингээ. Хасаа. Ондрогын хамгийн залхуу нь хийн юм нөхөө. Яа. Яста гацаага одлоо хэллээ дээ. Яста одлоо хэллээ дээ. Хамгийн залхуу нь ээж гэж ээж рүүгээ зааж байна. Одоо ингээл иймэрхүү маягаар заавал хэр алтахгүй шүү дээ. Тийм. Жоохон асуудалтай над руу наалтах гал байвал тэгэл холтуулна шүү дээ. Ер нь хамгийн мундаг нь хийн. Цэцээ хамгийн мундаг нь хийн. Хамгийн мундаг нь. Цэцэн юм болоо. Цэцэн үү? За бодоод хийн тэгээд. Хамгийн мундаг нь хийн. Ээж биш үү? Тийм. Хамгийн мундаг. Аав нь хамгийн юу юм? Мундаг. Хамгийн мундаг юм уу? Аавын хайсаа мундаг юм аа. За баярлалаа. Баярлалаа. Тэгээ баярлалаа. Хамгийн залхуу нь ээж гэж бас нэрээ бас. Энэ яста төгдөрөхгүй авлаа. Яста ичгүй авлаа. Яасан ичдэггүй. Одоо 3 наснуудын л одоо шиж тэмдэг те. Тийм бай. Бүгдээрээ борц нэгцгээгээл те сая. Тийм баар. Миний айганд борц алга. Миний айганд борц алга. Бүгд нэг шиг өгөө. Тэрээс таална. Одоо томоо бас зөрүүлж асуудал болж байгаа тийм. Одоо энэ зүйл эдийн юм тэр худалдаж авч маваад энэ төр хэд бол ер нь тийм шүү дээ. маш асуудал үүсэх байна. Нэг дэлгүүр ингээ бөөндө давхад авахд бол яа. Тэгээд нэг багц магцаар нь л авдаг хаа тий. Найраа сайн мэдэн дээ гэх. Бөөнд авахгүй нэгэн дутаавал тэгэл балга. Тийм шүү дээ. Тэгээд угаасаа нэгэнд нь айтаахан дайралтад авахаар за нөгөөд үл ингэж одоо дахиад юм авч байгаа юм чи угаасаа. Манай нөхрөө ихчиж хашигнаад танаас дандаа бөөний өнөр юм авах нь тийм яаж юм чи намын чи 3-аас дэш бөөний өнөр утсан. Eerээ Дандаа доош гэр юм авч байгаа. Цөөнөр юм авахгүй шүү дээ. Дандаа. Манай чинь дөнгөж төрөөд 3 хүүхэдтэйгээ шокноос гардггүй нэг хэсэг. Тэгээд том болоо энэ хоёр чинь нэлээд том болтлоо. Ерөөсөө энэ нэгэндний авахаар л нөгөө хоёрт яг л гуруулаа адилхан 3 их юм шиг л ингээл жоохондоо адилхан юм нэхэд л тэгдэг байл шүү дээ. Тэгээ нэг юм авахаар дандаа 3 юм. Ээжтэй очиод адилхан хувцс нэг нь нарай том арьцмартай тэгээд нөгөө хоёр нь адилхан юм. Тэгээд 3 онлын маав тоглоомж авсан 3-ыг юучил авсан 3-ыг чи ерөөсөө тэгдэг байсан. Одоо харин энэ одын юмнууд чинь хадгалаастай. тийм. Тий. Одоо харин Тэгээ бүр октод. тий октод. Энэ багууд дээр бол энэ идэж юм бол харин тансаг байгаамаа. Дандаа хувцснууд нь юмнууд нь дандаа 2-2-ороо. Бүр. Бүх юм 2 тий. Eerээ яста тийм. Бүх юм ялч. За уучлаарай. Бүх юмнууд нь 2 тэгээ. Одоо бандит шинээр юмнууд авч байна да. Тэрнээс чинь ер нь бас олон хүүхэдсхийн нэг одоо давуу тал юм уу тий? Одоо би чинь бодохоор зөвхөн дотроо хил зүрхлээг үжсэн тийм бас л санхүүдлаач бас нэрээ нуруунд дээр ч бас ачаа байна шүү. Нэрээ тийм юм биш тийм. Тийм. Бас нэг одоо юу гэдэг хүүб хувц дүүд, дүүм хаа дүүд тий октод. Тий октод. Бид нар чинь ч гэсэн одоо бас тэгжил өссөн юм чинь. Одоо энэ ч гэсэн хайрцангуй одоо энэ чинь нөгөө наснууд нь ойрхон болохоор ингээл доош шилжээл. Тийм. Манай хоёр ихэр чи харин нөгөө адилхан юм нэх нь оюутны хувцс нэгэнд нь очихоор тэгээд бас юмсч өгөхгүй шүү дээ өөрийг авсан адилхан юм олдохгүй юм чи. Тэгээ энэ хоёр бол шинэ юм нэл авсан. Энэ том горов шинэ юм нэл авсан. Тэгээд харин энэ хоёр бол сүүлийн хоёр бол тий. Ер нь л одоо экстри хувцаар л яваад. Одоо жоохон том болохоор тэгээд бас мэдээл шинэ юм нэгтгэл болох бах та. Одоо хандаагаа гээ. За нэрээ тийм юм байна шүү. Тийм. Дамжуулаа ярьцгаа. Янзтай.
яснаа ширээ хосолж нэр эвгүй болж шүү тий. Тэгдэж шүү. Одоо ингээд чимэг байна. Одоо энэ чинь даалгавраа дуусгаагүй наалгавраа дуусгаад тэгээ орморондоо орохоор баахан тоглоом хораана. Юм юмнуудаа. Заримдаа ер нь зүгээр нэг нь өвөө эмэг хэрэг байж юм ингээд хорхоод ингээд явахаар эвгүй байдгүй юм. Өө тэгэл хоосон болно шүү дээ. Нэг нь байхгүй байна. Нэг нь байхгүй болоход л тэгэл эн чинь одоо жишээ нь ингэдэг байсан юм. Одоо бүр нөгөө гурван баг төрөг байхад нөгөө оюут энд ийш тийш явж штэ өвөө эмэгэнд онцдог ч юм уу. Тэгээд оюут эсвэл нөгөө туслан мослонд чи явдсан байлоо та. Тэгэл нөгөө хоёрыг нь тоглороо ихээр тоглох ухаан алхалчдаг. Хоёр жоохон чи. Дандаа нөгөө нэг ихчин командор баг тоглосоо. Тэгээ нөгөөг нь байх болгоо тоглох банаа олохгүй баг ингээд хоорондоо юм чи ингээд дамжиж хийдчихэж байгаа шиг. Тийм болдог байхгүй. Тэгээд одоо энэ чинь нэг нь байхгүй болоход ер нь бүгдээр нь анзаарах. Одоо энэ чинь бүгд л нэг ролтой шүү дээ, тий. Тэгэл одоо чинь ундрах байхгүй болчвол бүр нэг ингээд дуу чимээгүй болцоочдөг ч үт юм уу, тий. Оюут байхгүй болчвол жоохон ингээд зохион байгуулалт алдагддаг ч юм уу, тий. Дэг алдагдах маяг. Нэг алдагдах маяг. Тэгээд нөгөө ээжийн садлыг аваар гараа явцсан байхад чинь алд орхноо юм ингээд цэмцгээл. Гүг цэмцгээл ширээс ингээд таргаалаад хийж байгаа байхгүй юу. Тэгээд ээж нөгөө ямаа хураамаараа наануу цаануу гэдэг юм чинь зохицуулдаг болохоор ингээд ингээд бүгд таргаал ингээд явчихдаг. Иймэрхүү тэгээд бүгд л ингээд өөр өөрөөр алт. Нэг нь байхгүй бол арай л өөр болчихсон. Ерөөсөө л гэр бүлийн тэрнэг сайхан юм. За IT инженерийн гол зэмсэгтэй танилцъя л да. Одоо та нар ч одоо бол хамгийн хүчтэй л одоо энэ компьютеруудыг хэрэглэдэг юм байгаа шүү дээ ер нь. Гэхдээ одоо бас нэг айхтар хамгийн хүчтэй ч байх уу. Тэгэл өөрсдийнхөө хэмжээнд л хэрэглэн шүү дээ. Энэ бол яг хуу зөвөр нэг дэлгэцэн арай нэг том ингээд удаан суухаар нүд мүч хилдэг болохоор л одоо энийг хэрэглэж байгаа. Тэрнээс энэ ч одоо манай айхтар хамгийн хүчтэй ч биш л те. Тэгээ миний хувьд чинь одоо баг програм энэ төр айхтар бичиг програм бичиж бас нэг өндөр үзүүлэлт хэрэггүй шүү дээ. Одоо компьютер графикын энэ төр л хамгийн өндөр үзүүлэлттэй юм хүмүүс хэрэглэдэг гэхээс тийм. Бид нар бол айхтар айл болох нэг удаан суухад жоохон нүд амч хилдэггүй, ядардаггүй ч юм уу тиймэрхүү талаа л бодож байгаа. Тэгээ хамгийн амар хүчтэй харин юмнууд ярь наач юм байж энэ да. Энэ юу юм бэ? Энэ одоо юу гэдэг юм нөгөө mining rig гэдэг. Одоо энэ компьютер графикын хэрэгэлдэг энэ компьютер л та ерөөсөө. Тэгээ энэ дээр энэ компьютер одоо графикын дээр одоо тоглоомчд моглоомчд юм уу хэрэгэлдэг юм 3 график карттай. Гэхдээ энэ бол одоо нөгөө тоглоомд ашигладаг гоо. Энэ ч юм бол зүгээр одоо Дота тоглоод идэв юм шүү энэ дээрээ шүү. Дота гэдэг юу гэвэл Дота батаа Дота тоглоод идэв. Тийм маш солдуулаад идэв юм шүү. Энэ дээр бол ихгүй. Энэ дээр бол ерөөсөө юу хийж байгаа. Одоо мөнгө үйлдвэрлэх гэх юм уу? Одоо миний ингээл өдөр шөнөгүй 24 цагаар ажиллаж идэг л одоо бараг тийм одоо олборлогч гэх юм уу? Майнинг гэж нэрлэдэг. Ханаас мөнгө олборлоод байгаа юм тэгээд. Энэ одоо нөгөө BITCOIN энтергээ сонсч ирсэн үү? Bitcoin, Ethereum энтер гэдэг одоо энэ сүүлийн үед гарсан одоо юм электрон цахим мөнгө байхгүй юу? Ямар нэг одоо засгийн газар ч юм уу энэ тэндээс гаагаагүй зүгээр цэвэр математик тооцоонд суурилсан нэг тийм юм шин төрлийн мөнгө одоо 2009-10 оноос хойш гараад сүүлийн үед бол маш их хэрж авч байгаа. Тэгээд тэрийг одоо тэр мөнгийг юунаас гаргаж авдаг гэвэл одоо энэ дээр байгаа юм чинь тийм хүндэл ирээдмар бодоод тэгээд эндээс нэг юм coin гэдэг юм олборлоод тэрийг нь харин дэлхийн зоос тийм электрон зоос олборлоод тийм электрон зоос олборлоо тэгээ электрон зоос нь харин цуглуулад одоо энэ чинь одоо энэ жишээлбэл нэг сард ойролцоогоор $200 зоосыг бол олборлчихно. Тэгээд одоо өөрөөр хэлбэл зүгээр сууж яхад л одоо ингээл надад цалин өгч яадаг юм баггүй. За яг бодъё зүгээр би ерөөсө буухгүй байна л да. Гэтэ би за 777 тоглоё гэж бодъё автомат тоглоом. За Зоос үлээ пад татлаад унана. Энэ хаанаас мөнгө унах юм? Энэ бол ерөөсөө одоо нэг одоо тэр электрон цахим зоосож олборлоод одоо миний нэг юм цахим төрөвч гэдэг юм руу хийчихэж байгаа. Эндээс сонирхолтой. За. Одоо яг нэг цахим төрөвч гэдэг чинь сүүлийн үед бол нөгөө одоо төрөвч гэхээр бид нар нөгөө төрөвчийг л боддог шүү дээ, тий? Тэр чинь бол одоо биш. Энэ одоо ингээ флаш диск шиг. Одоо ингээ гаргаад байвал флаш л гэж харна. Энэ хідэн гигагийн флаш шүү. Энэ бол одоо энэ чинь энэ флаш шиг. Гэтэ энэ чинь флаш биш. Энэ бол одоо өөрөө энэ цахим зоосыг хадгалдаг. Одоо төрөвч байхгүй юу? Сүүлийн үеийн төрөвч л одоо ерөөсөө юм болцсон гэсэн. Одоо энийг л одоо миний одоо юу гэдэг нэг ирээдүйн хадгаламжид ч одоо ийм юм дээр байдаг болчиход байгаа. Одоо мөнгө хадгалах бол одоо сонир биш болцсон. Одоо бол энэ цахим зоосыг хадгалах, цахим зоосыг одоо ингэж
амьдралдаа хэрэглэх гэх юм уу та. Тэгэх юм бол энэ бол илүү өөр өгөөжтэй. Тийм баг. Одоо за ингээд цахимаар одоо юу гэдэг нь олборлоод энийг ерөөхдөө флаш одоо энэ флаш аа миний ойлгож байгаа юм одоо төрөвч хийгээд төрөвч нь бол одоо яг нэг хэлбэр нь тийм хийж гин байна. Гингүүтээ эний чинь яг нөгөө цаасан жишээ нь мөнгө болгож авахыг хэн тэрийг сольж өгж байгаа гэж чи одоо валют арилж байгаа нь тэр чинь одоо дэлхийд даяар нэг 110-20 төрлийн валют арилж байж байгаа. Валют гэдэг нь одоо крипто тэр мөнгө гэж нэрлэдэг байгаа байхгүй одоо аль биесных нэр гэх юм уу? Крипто мөнгө гэдэг. Тэр крипто мөнгийг доллар болгодог одоо рубль болгодог, юан болгодог иймэрхүү эксченжүүд дэлхийд даяар одоо 100 хэдэн эксченжүүд одоо интернетээр ингээд ажиллаж байгаа онлайн. Тэгээд тэрийгэ зарлаа нөгөөх нь одоо дансанд доллар болоод ороод ирдэ тэгэл доллар болгочих гэсэн. Одоо чинь би юм тавьлаа сард ингээ $200 авахын тулд энийг босгоход би одоо хэдэн төгрөг хэрэгтэй байна. Болно. Одоо энэ жишээ нь яг энэ бол одоо нөгөө майнинг дэлхийд даяар айгүй их одоо үн орцсон учраас хуучин бол одоо энэ карт чинь нэг нь нодлын энэ төр бол $250 үнэтэй байсан. Одоо ингээд нийлээд $780 за $1,000 босчдөг байсан байхгүй. Одоо сүүлийн үед бол энэ нөгөө дэлхийд даяар энэ чинь их амар эрэлт хэрэгцээтэй майнинг модонд орсон. Одоо Америкаар бол нэлээд майнинг хийж байна, хятадууд руу маш их хийж байна, Оросууд хийж байна. Тэгмүүд энэний эрэлт өснө. Эрэлт өсгөөр энэний үн нэмэгдсэн. Одоо энэ нэг ойролцоогоор $400-500 ингээд нийлэхээр нэг $3,000 орчим ч юм уу босдог болсон. Тэгтээ одоо сард ингээ $200 болоод байна гэдэг чинь жилийн дотор зардлаа нэг чинь ганцхан жил ажиллахгүй шүү дээ. 2 дахь 3 дахь жилээс нь тэгээ цэвэр ашиглаад хүнд. За биткойн одоо крипто валют гэдэг байна шүү дээ. Крипто. Гэхдээ ерөөхдөө бол зөвөр ихтэй би бас нэг телевизээр нэг харж ирсэн юм байна. Бас нэг одоо би нэрийг одоо хэлэх хүсэхгүй байна л да. Одоо магадгүй чи нэг урдааны нэртэй coin, тэр team coin гэдэг юмнууд байгаа шүү дээ. Тэгээд манайхан илсээрээ те ингээрээ гэдэг нь одоо жишээ нь энэ биткойноос ямар ялгаатай юм жишээ. Тэд нар чинь бол тэр нөхдүүд бол чинь ийм юмны тухайологт ярихгүй надад санагдсан. Зүгээр ер нь бол ирээд мөнгөө тушаага ч юм уу ингээд эн чинь өссөн ч гэдэг юм уу тиймэрхүү юм байсан. Тэрний ялгаагаар юу юм ер нь? Яг одоо сүлжээл те. Одоо Монголд бол одоо ирч яваад байгаа тийм сүлжээнүүд байна. Одоо хятад бол маш их байна шүү дээ. Сүлжээ бол аюул санхүүгийн пирамид шүү дээ. Санхүүгийн пирамид буюу тэр сүлжээнд чинь сүлжээ гэдгийг одоо Монголын хуулиар хоригдсон шүү дээ. Пирамид схемтэй тийм одоо бизнесийг хоригдно. Тэгэнгүүт харин тэр пирамидыг юугаар далдалдаг вэ гэхээр ямар нэг юм хотолддог байхгүй. Ямар нэг юм зарж байгаа юм шиг болж далдалдаг. Тэгэнгүүт харин энэ шинэ гараад байгаа хүмүүс ч баг нөгөө ойлгохгүй юмдаа илүү баг итгэдэг юм шиг байдаг шүү дээ. Тэгэхээр тэрийг баг ашиглацсан гэмээр юм уу да. Тэр чинь хүртэл ерөөдөө бол тэр хүмүүс ярьж байгаа бол машин шулдаж явж болохоор баг тэгээ ер нь тэрийгээ баг буцаа зараад ч баг ингээд мөнгө болгохоор ч тэр юм яриад байсан шүү. Тэр одоо хуурамч гэх юм уу да. Одоо тэр бол тэд нар бол яг крипто мөнгө бол биш. Яг нь крипто мөнгө гэж ярьдагуд нь байна. Гэхдээ эдний гол шалгуур бол жинхэнэ крипто мөнгө л одоо дэлхийн тэр 100 хэдэн арилжааны сайтнууд дээр зарагдаад мөнгө болоод чөлөөтэй хоорондоо хөрөх ёстой. Тэр сүлжээний гээд байгаа койнууд ерөөсөө тэгж хөрөхгүй. Тэднээс бодлоо хөрөхгүй. Тэрэнд одоо орж байгаа хүмүүс бол тэрийг шалах хэрэгтэй юм биш үү? Шалах хэрэгтэй. Тэгээд энэ чинь одоо биткойн гэдэг нэрээрээ хүртэл сүлжээнүүд байгаа. Тэгтэл тэр биткойныг гэдэг чинь өөрөө яг үнийн хэрэг дээр ингэж ямар нэг газараар олборлох хэрэгтэй. Яг жинхэнэ тэр үнэхээр байгаа тэр арилжааны сайтуудаар одоо арилжигдчих хэрэгтэй. Одоо энэ койныг бол яг манай Монголд бол яг айхтар түгээмэл биш байна. Айгу цөөхөн одоо яг ингэж олборлоод койн энэ төр хэрэглээ хадгалж байгаа. Зүгээр одоо шинээр нэг одоо энэ яг нэг би нөгөө гэртээ байлгадаг юм. Энийг ч одоо энэ дээр юм яадаг болохоор ингээд туршаад энэ ч одоо унтран нас янз бүр болно шүү дээ. Тэрнээс яг гэртээ энийг ингээд олныг хадгалах хэцүү. Энэ бол одоо ингээд маш хална одоо 80 градустай халаад энэ агаарыг ч хуурайшуулаад айгүй муухай болгоно. Тэгвэл энийг бол яг зүгээр нөгөө нэг би болохоор компани дээр одоо энэ шиг ингээд 100 юм байгаа байхгүй. Тэр бол яг ингээд цэвэр бизнес гэдэг утгаараа майнинг хийж байгаа. Өөрөө эн чинь нөгөө олборлож байгаа мөнгөө одоо дэлхийн зах зээл рүү шууд гаргаад одоо экспорт хийгээд мөнгө олж байгаа ийм хэрэгсэл байна. Тэрийг нь харин одоо манай цөөхөн тэр майнерууд ч юм уу тэд нэр эсвэл нөгөө нэг одоо чи жишээ нь сонирхоод ингээ койн авъя гэж ботход одоо биткойн бол жишээ нь 2009 онд анхны биткойны арилжаа хийгдсэн. Тэр нь $30 10,000 ширхэг биткойн авдаг байсан. $30 10,000 ширхэг биткойн авдаг гэсэн 2010 онд. Одоо тэгэхээр 7 жилийн дараа шүү дээ тий. 7 жилийн дараа нэг ширхэг тэр 10,000 чинь нэг ширхгийнх нь үнэ нь одоо $4,000 болсон байна. Хэрвээ тэр үед $30-аар 10,000 ширхэг биткойн авсан байсан бол одоо $40 сая байж байгаа юм.
тэгж үнэ өсөж байгаа тийм маш их эрэлттэй байгаа юм байна. Тэгвэл тэр нөгөө койнууд чинь юу гэдэг дэлхийн зөвшөөрсөн одоо тэр Японд зөвшөөрсөн гэж яриад байгаа шүү дээ. Японд бол одоо бүр маш өргөн хэмжээгээр. Гэхдээ нөгөө нэг одоо юу гэдэг тэр сүлжээний гэдэг маяг юм чинь тэд нар бол ерөөсөө крипто гэдэг нэрийн дор л үзээд байгаа юм. Яваад байгаа тийм. Тэд нар бол ойлгох хэрэгтэй. Хүмүүс бол одоо энэ мэдээж энэ бол одоо ашигтай ирээдүйдээ хийж байгаа хөрөнгө оруулалт гэдэг утгаар нь одоо би жишээ нь ингээ хүүхдүүдтэй зориулаад ингээ хатгалж штэ. Энийг бол маш сайн хүмүүс өөрөө нэг учрыг нь ойлгоод мэдэж авах хэрэгтэй, таних хэрэгтэй. Тэгснийхаа дараа одоо үгдэн 7 жилийн дотор $30-оос $30 10,000 гэдэг чинь одоо хаашаа үнэ баг 0,000-ны 10,000-ны нийгмиг гэсэн үг шүү дээ, тийм юмнаас одоо 4,000 хүртэл үнэ өссөн юм. Дахиад 10 жилийн дараа мэдээж өсөх нь тодорхой, нийлүүлэлт нь хязгаарлагдана л байдаг юм баггүй юу? Нийлүүлэлт нь хязгаарлагдана бол. Тийм. Одоо ерөөсөө дэлхийд даяар жишээ нь биткойн гэхэд 21 сая ширхэг биткойн л олборлох боломжтой гэж. Ялгаас алгыг ойлгох хэрэгтэй юм байна. Гэхдээ маш зөв. Юу гэдэг энэ биткойн юм шүү дээ. Биткойн бас тэгвэл юу гэдэг санхүүгийн ч юм уу эсвэл ловер гэж. Ловер биш гэдгийг чинь би яаж мэдхийн чинь бас тийм үстэй ер нь босод чинь яг л өөрсөг чинь бас ярьж байгаа шин. Тэгвэл харин тэр яг нөгөө нэг сүлжээг нэгээд байгаа хүмүүс чинь хүмүүсийн одоо энэ мэдлэггүйг ашиглаад гэх юм уу те. Одоо тэд рүү үедээ мэддэг хүмүүс зөвхөн байгаа шүү дээ. Одоо дэлхийд даяар жишээ нь яг жинхэнэ энэ биткойноор олборлоод ингээ хийж байгаа 20 сая хүн байгаа гэдээ би саяхан нийтлэл уншижсэн. Одоо ингээ 20 сая нэг боллоо шүү дээ. Тэгэхээр харин энэ дээр хамгийн гол нь маш сайн нөгөө ойлголттой өөрсдөө хөгжүүлж явах хэрэгтэй. Энэ бол одоо бидний хувьд бол чухал. Тэгвэл юу гэдэг юмд сохроор одоо жишээлбэл тэр хилээд байгаа сүлжээний койнууд руу юу ерөөс орох хэрэггүй. Тэр бол маш борол та. За тэгвэл 21 сая койны тийм үү? Биткойны. Жишээ нь за юу гэдэг би нэг 0.1 ч юм авъя л да. Тийм. Авахын тулд жишээ нь за би одоо энэ $3,000 авах хэрэгтэй юм тийм үү? Тэг заав шаардлага. Яг хоёр арга байгаа. Нэг нь бол яг өөрөө ингээд аваад ингээд олборлож яж болно. За майнер болж болно. Олборлогч болно. Гэхдээ энэ бол одоо мэдээж хэцүү шүү дээ. Нэг хүн болгоо энийг ингэж авч чадахгүй ч гэдэг юм те. Тэгвэл одоо жишээ нь одоо манайх бол жишээ нь ийм хийж байгаа. Одоо энэ шиг ингээд 100 гад юм байна гэж те. Тэрнээс дахиад одоо тэр нь бол туршиж байгаа байхгүй одоо үнэхээр энэ чинь маш их халдаг одоо монголчуудын хувьд шин штэ. Хинээс ч одоо хуулаад авах боломжгүй гэх юм уу тийм байна. Тэгээ туршаад үзлээ, хийгээд үзлээ болдгийм байна. Одоо тэрнээсээ дахиад 10 дахин хүчин чадалтай одоо cloud mining гэж нэрлэдэг байгаа тийм хийж байгаа. Тэрийг одоо яаж болох вэ гэвэл тэрийг хүн одоо энэ нийт бүх хүчин чадлын 0.1, 0.1%-ийг нь зүгээр түрээсээр хэрэглээд шууд майнер болох боломжтой. Одоо олборлогч болно гэсэн үг. Тийм боломжтой нэг юм хийж байгаа. Хоёрдугаар арга нь зүгээр арилжаа. Одоо нөгөө 8 шарга дээрээс очиод нөгөө доллар эрэхтэй бол мөнгө төлөөд авдаг шүү дээ, төгрөглөөд авна. Тэрэн шиг биткойн эрэхтэй бол бас нэг онлайн. Одоо чинь гадны сайтуудаар монголчуудыг бүртгүүлээд явахд хэцүү байхгүй юу? Тэр Монголын сайтнуудаар одоо тэрийг яг бүртгүүлээд авахд амар хэцүү байхгүй. Яагаад гэвэл одоо юу гэдэг энэ дээр нөгөө нэг мөнгө угаахт гэмт хэрэг мэрэг терроризм энэ бүгдээрээ яв ийм айгүй их санхүүждэг болсон. Яагаад гэвэл ямар нэг банкар хамааралгүйгээр хүмүүс хоорондоо мөнгө дамжуулдаг учраас. Тэгэхээр одоо монголчууд гадны сайтд бүртгүүлэхээр одоо хилний барьерч гэдэг юм уу заавал өөрийгөө маш сайн нотлох ёстой болдог. Тэр учраас түүхтэй. Тэгэхээр н одоо энэ Монголд яг төгрөгөөр арилжаа хийдэг, төгрөгөөр биткойн авах боломжтой бас нэг сайт хийгээд байгаа. Тэр одоо удахгүй тэгээд ашиглалтанд орно. Тэгээ яг жинхэнэ зах зээл дээрх биткойны үн сая жишээ нь алтны үн өсгöd одоо юу гэдэг Хойд Солонгос, Америк хоёр одоо ингээл хоорондоо муудалцахад алтны үн өсөж штэ. Алтны үн өсгöd биткойн үн дагаж өсдөг болсон. Одоо бүр эн чинь үн цэнтэй баг алчиг болчиход байгаа юм. Тий яг нь дайм болвол алтлагам юмтай. Үйл хөдлөх хөрөг шиг хэрэггүй юм байхгүй. Тий. Тэгвэл одоо яг тэр шиг биткойн одоо өөрөө бас тийм үн цэнтэй байдаг болчиход байгаа. Төрөөчөөр айлгүй гэдэг юм нь болгоно шүү дээ. Ер нь бол тий. Яг энэ нөгөө нэг төрөөч яг миний нөгөө хадгалж байгаа хэлбэр маань л энэ байгаа даа. Тэрнээс биш одоо зүгээр цаасан дээр хөвлөд хадгалсан ч болно. Тэгээ зөвөр цаасан дээр тэгээд боловсрсон. Яг хоо илүү нөгөө нэг арьсан дөрөвч шүү дээ ер нь л тийм нэгээс арьсан дөрөвч байгаа юм байна шүү дээ ер нь бол. Тийм ер нь тийм гэсэн. Тийм байна. Одоо яг хоо тэгээд тийм нэг арилжааны нэг юм хийчихээр мэдээж эн чинь юу гэдэг Монгол гэхээр юмнаас бас хоцорч болохгүй шүү дээ. Одоо жишээ нь Япон гэхэд Японы дэлгүүрүүд одоо биткойноор арилжаа хийхийг одоо зөвшөөрөөд одоо хууль эрх зүйг нь ингээд сайжруулаад биткойн шүү дээ. Одоо Монголд яриад байгаа койнууд биш. Тийм шүү. Яг биткойн гэдэг нь бол мэдээж биткойн дэлхийн хаач гэсэн биткойн шүү дээ. Монголд яриад байгаа тэр сүлжээ койн бол биш. Тэр бол ямар ч одоо тэр 100% хэдэн арилжааны аль сайтан дээр очиод тэрийг солиод доллар болгох болохгүй.
Ягаад гэвэл тэр яг жинхэнэ утгаараа крипто мөнгө биш байхгүй. ICO гэж юм хийгдэх ёстой. Тэрэн дээр чинь маш олон девелоперууд ажиллах ёстой. Би сүүлийн үед гарч байгаа койнууд бүгдээрээ одоо дандаа тийм IT-ийн хүмүүс болон эдийн засагчид ямар нэг тэр бизнесийг энэ блокчейн гэдэг технологи одоо энэ ямар нэг одоо энэ биткойн ч юм уу крипто мөнгөтэй уйжээж тийм давуу талыг бий болгодог. Баггүй. Тэр бол одоо ерөөсөө дэлхийг өөрчлөх технологи гэж яригддаг болсон. Сүхий. Тэр түрүүж цааш тавиараа аваа явуучих. Аваа явуулаад хэрэглэж чадахгүй. Аваа явсан ч хэрэглэж чадахгүй. Хэрэглэж чад. Одоо жишээ нь IT чиглэлээр түрүү хоёлын 13 дуурайлаг гудамжинд харахад IT чиглэлээр нэг хуваарь нэг бизнес хийдгээ гэж хэлж байсан. Гэтэ эн чинь бол бизнес хийдэг гэх юм гэртээ ингээд нэг рогчиг төмөр хайрсаг тавьчаад ингээд $200 ороод олоод идэг хилдэг байх. Яг зүгээр яг өөрөө яг ингээд зорж хийж байгаа бизнес чинь яг юу вэ? Би чинь яг нэг юуны 11 онд АЙТޫЛС гэдэг нэг хостингийн компанид байгуулсан. АЙТޫЛС гэдэг. Одоо яг нийт Монголын баг вебийн 50-аас дээш хувийг нь байршуулдаг. Одоо нөгөө вебсайт чинь хүний компаниуд юм нэг вебсайт хийлгчээд нөгөөдг нэг газар тавих хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тэрийг байршуулдаг газар гэсэн үг. Тим хийсэн. Одоо тэгээд одоо баг 8000 орчим хэрэглэгчтэй байна. Одоо яг тэрийг л гол нь хийж байна. Яг хөө хийгээд хийсний үр дүн бол нэг ойролцоогоор одоо бид нар чинь би өөрөө нэг яг програмын IT-ийн вебсайт хийдэг байсан байхгүй. Тэгээ хийхээр нэг хостингийн асуудал маш хүнд байдаг гэсэн. Нөгөөхийгээ тавьдаг дандаа гадны сайтн дээр тавина. Нөгөөх нь Монголоос ороход удаан ч гэдэг юм асуудалтай. Тэгээд нэг иймэрхүү юм хийхээсэн гэдэг. Тэгээ бодоо явж байсан. Яа тэгээ манай IT-ийн бизнес чинь бас нэг талаараа жоохон хүнд. Одоо юу гэдэг нэг надаа нэг юм нэг төсийсэн санаа байна гэх тээ. Тэгээ нөгөөхөө хийхээр хөрөнгө оруулалт энэ төр хэцүү. Тэгээ яг тэр үед нэг ангийнхаа найзтай тараа. Манай хүн болохоор яг тэр нөгөө бизнес чиглэлээр явдаг бас нэг хөрөнгө оруулалтын одоо сан гэх юм уу хөрөнгө оруулалтын тим хийдэг гэж байгаа. Тэгээ бид тэр чи яг та нөгөө багын найзууд ч ойлголцоод амархан шүү дээ. Тэгээ яг бид тэрийг нийлээд босгосон бизнес аахгүй. Би яг техник талыг хариуцаад хийдэг. Нөгөө хүн жоохон бизнес талыг нь хариуцаад хийдэг. Ингэж босгосон юм. Тэгээ яг нөгөө хийснийх бол одоо бол нэг импортыг орлох гэх юм уу да. Өмнө нь бол дандаа нөгөө вебсайтнууд гадаадад байрладаг. Хүн веб аваад тавилаа гээл тэгтэл нэг гадны нэг сайтн дээр л тавьдаг байхгүй юу. Тэгээд нөгөөхөөс нь Монголоос ороход удаан тийм асуудалтай байдаг байсан. Тэгээд нөгөөх нь суппорт буюу засвар үйлчилгээ байна. Мэдээж техник хэмжээнд дээр тавихаар юм болохоо байлна. Нөгөөхөө ингээл яриад асуухаар өдөөс нэг англи ч юм уу эсвэл хазгаа хэлтэй тийг нөхөр л ярьж байгаа байхгүй. Тэгээд тэрнтэй ч ойлголцоод хэцүү импортыг орлоо гэсэн. Тэр чинь яг импорт гэхээр заавал нэг юм бараа байх албагүй шүү дээ. Үйлчилгээ байхгүй. Хүмүүс орж ирэх шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр чинь үйлчилгээ компани одоо веб юм дунджаар нэг юу л өтөх $100 үнэтэй л өтөх гэсэн байхгүй. Тэгээд нөгөөхөө гадагшаа шилжүүлэхэд чинь 10,000 веб $100 хийхээр одоо нэг сая доллар гараа авчдаг юм байна. Сард. Жилд. Тэгэхээр одоо энэ чинь бас нэг энэ чинь одоо бидний импорт шүү дээ. Бид нар бүтээгдэхүүн үйлчилгээ импортлоод байгаа. Тэгэхээр энийг бол одоо ямар ч байсан нэг 50% та 50-аас дээш хувьтай бид нар нэг одоо оролцож байна. Яг тэр үед бол мэдээж харт тооцоо шүү дээ. Одоо бол яг бид нар яг зах зээлээ судалсан одоо нийт зах зээлд эргэлддэг мөнгө нь ийм байт юм байна гэдгийг ойлгоцсон. Тэгээ одоо харахад тэр үед бол хараар хийсэн тооцоо одоо бол ер нь яг тэр тоондоо хүрч ийн л да. Одоо бол нэг яг бодохоор сая гаруй долларын импортыг бол чөлөөтэй яг орлож байгаа. Юу тий одоо бид нар ч нөгөө тэгдэг шүү дээ. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжээч гэдэг. Тий. Тэр энэ ч яг бүтээгдэхүүн үйлчлэгэндээ гэсэн байна. Тэр бодгоо одоо бид нар ингээ хийчээд тавингууд одоо монголчууд одоо юу гэдэг бид нар бүр 100% бүгдэнд нөлөөлж чадахгүй шүү дээ. Хүмүүс стил одоо хүртэл ингээл гадаад тавьсаар л байгаа. Тэгтэл харин бүр одоо манайд бараг 200 орчим гадаадын хэрэглэгч Монголд байрладаг. Одоо бид нар бас тэднэрт экспорт хийгээд шүү дээ. Тийм биш. Тэгтээ бид нар бол яг ноолоор экспортлохгүй шүү бид нар. Тий. Тэгтээ бид нар бол яг веб тавих биш. Тэд нар бол яг нөгөө телеком одоо сүлжээний цахилгаан холбооны ч юм уу интернетийн компаниуд дэлхийд дээр зөндөө олон байгаа шүү дээ. Тэд нар харин Монгол руу сүлжээ ямар байна гэдгийг турших зорилгоор тавиад тэрэн лүүгээ байнга хандлт хийгээд одоо нөгөө тест хийгээд үзээд дата энтер дамжуулаад үзэх тийм зорилгоор маш их хэрэгэлдэг юм. Тэгэхээр одоо бас л нэг өөрхөн экспорт хийгээд байгаа байхгүй тий. Тэгэхээр Монголын одоо юу вебүүд чинь iTunes дээр байршина гэдэг нь
үүдээ Монголын мэдээллийн сан гэсэн ер нь бол дотоодоо байршаад ирэх гэсэн үстэй ер нь. Тийм. Ер нь одоо юу гэдэг энэ чинь нөгөө талаараа яг нэг талтаа одоо ингээд за би ингээд нэг мөнгө утгаараа нэг импортыг оруулж байна ч гэдэг юм нэг юм яригадаад байна тий. Нөгөө талдаа одоо жоохон одоо ярих юм бол одоо мэдээж тэр үндэсний аюулгүй байдал ч гэдэг юм. Одоо бид нар чинь бидний ингээд Facebook дээр утсан дээр байгаа бүх мэдээлэл тэр Facebook-ийн дата центр дээр хадгалагдчих тий. Энэ чинь өөр аюултай байхгүй юу? Одоо юу гэдэг нь яг үндэсний аюулгүй байдал гэдэг утгатай маш хаашилж байгаа. Тэгтэл үүнтэй адилхан бас нөгөө нэг олон компаниудын вебсайт тэрэн дээр байж байгаа мэйлнүүд тэр нэг хаус Америкийн ч юм уу Арабын Эмиратад байж байгаа компани серверүүд дээр байх чинь бас зохимжгүй байхгүй. Тэгвэл бид нэр энийг наашгаа авчрах юм бол энэ өөрөө монголчуудаа одоо янз бүрийн шууд утгаараа болон дам утгаараа илүү хэрэгтэй. Илүү одоо юу гэдэг барыг одоо нэг их орон сэтгэлгээ гэх юм уу тий. Тэр талаараа бол хүмүүс одоо энэ датагаа ч гэсэн Монголдо байршуулж явах нь бол нэг чухал байхгүй. Оросд одоо Яндекс гэдэг тэр хайлтыг хэрэгжилж байна. Нөгөө одно класс нэг ч юм уу ви контактыг ашигладаг. Тэр чинь нэг талдаа өөрсдийнхөө системийг ашиглаад нөгөө талдаа өөрсдөө яг тэр нөгөө нэг их оромч үзэл болон үндэсний аюулгүй байдал тэр юм хамгаалж байгаа хэлбэр байхгүй. Одоо бол мэдээлэл маш үнэтэй болж байгаа. Энэ мэдээллийг аль болох бид нар өөрсдийнхөө талд байлгах хэрэгтэй. Сайхан мэдээ байна үнэхээр. Том юм чинь 50 гаруй хувь нь одоо Монгол байрч чинь АЙТҮУЛС дээр байрч чинь гэдэг нь гол чамлахаар товшээ цаашдаа өсөх баг. Тэгэхээ баярлалаа. Тий. За сайхан. Их найдаж шүү дээ. За цаг орой болж байна. Хүмүүс манай хүмүүс унтчихна. 9 дахь онцгой манай шүлэг басахгүй үстэй ер нь. Тэг энэ одоо харин унтахгүй манай хоёр мэрч одоо нэг үлгэрээ уншуулах гэдэг хүлээж байгаа даа. Үлгэр уншчих хүн. Бас уншнаа. Тэгээд уншаад онтол юм. Тийм үү. Хоёр багтаа амарчсан. За үлгэрээ уншиж. За би одоо амартаа. Одоо буудан дээрээ л. Тэгээд одоо ийм газраар орчих юм уу? Спорт центр байгаа тийм. Би буудан тий. Ерөөсөө санаа зовхон байхгүй. Буудан дээр нөгөө дэлгээл унтчихна. Хүүг дэлгээл унтчихна. За. Маш л хэдэн цаг тусцаад ирлээ юм. Одоо 6 гээл басан да. 6 гээл басан. Тийм 6 гээл босоод цаавандаа угаал. Тэгэл хичээл сургуулаа бэлтцгээгээл. Тэгээ манай хүүхдүүд энэ чинь бас хуваартай цагтаа төрүүлээд хэд хэдээс босдоглоо нэрэ. Дараа босоод ихний хичээл 3 том босоод тэгээд араас нь нөгөө сэцэн босоод тэгээд цэцэрлэгийн нөхөр хамгийн сүүлд нь босоод тэгэл. Энэ хамгийн дөрөв. Хамгийн дөрөнд сэрүүлэг бол та юм биз дээ. Тийм сэрүүлэг. Ээжигээс ирж байгаа. Энэ хүн ирж байгаа шүү дээ. Харин Тийм байна. Энэ ихтэй ирэх баха. Энэ бол Тех бах олон ихчнэр донд. олон ихнэр сайн ихтэй нэр бас. тэгээд хүүхдүүдтэй хөрхөн баха. Нэг хүн хэлжээсээ хүүхд хөрхөн 2-3 нас үрээд ээжтэй туслаад халбарын шугаагаад эхэлдэг гэд. Хүүхдүүдтэй тус тий. Дүлгөөх хүн. Гэтэ ер нь ингээл залуучууд л ингээл хүүтэй болох гэдэг нүүд яана танайг охинтой гэдэг настай хүмүүс болохоор чи өстэй охинтой жаргана гэл. Тэгэхээр нас явсан хүмүүстэй тусын мэдээд байх шиг байна. Олон охтод байна. Одоо жаргал гэсэн юм шүү дээ. Зөвхөн болчихсоо зэндээ эзэн болоод сайхан амьдруулъя болно шүү дээ. За чи бол алцахгүй жоохон эвдэрчихгүй бол тий. Жоохон эвдэрчихгүй бол олон их нарт эхлээд ихнэр эрхлүүлээд тэгээд одоо ихнэр бол энийг бол ноолчж байгаа үстэй. Одоо тэгээд нэг жоохон томруулаад тэгээд дэрэгдээ авна да мемнес нь гаргаж байгаа л. Тэ. Яа ирчүүдийн яриа ярьдаг болохгүй бол одоо. Хотод яриа тэгэл. Тийм. Марби үсэм самнаад иж болохгүй шүү дээ. Ихнэр нь хамгаалах хоо. За. За та хавжуулаарай унштай маргааш тэгвэл өглөө ер нь хэдэн цагт хамгийн эрт босоод ихний хүн Өглөө 6 цагтыг босоод тэгээд 6 хараас хүүхдүүд эсрэг юм дээ. За. Тэгэл ихний нөхөртэй л гараад явъя. Тийм өглөө хамгийн ихний. Тийм тэгээд Тэгээд 7 гэл. 7 өнгөрөөгөө тогтоод аваа гарт. Тэгвэл ихний хэдүүлээ 7 өнгөрөөгөө авах нь. 6 гэлээ юм 40-нээс ирэн дээ. Тийм. За. Яа. За сайхан амраарай. За сайхан амраарай. Гудамжинд хонох хайлаа хайсаар IT-ийн инженер Баттамир гэх энэ залуугийн дорж ирсэн. Тэгээд энэ гэр бүл бол цэцэг дэлгэрсэн
хотуудтай голон залгах хүүтэй ийм сайхан гэр бүл хоолны ширээг тойроод суухад инээд наргаан цуурайцсан ийм бахтам сайхан гэр бүл юм байна. Эдгээр хүүхдүүд нэг ээжийн бүүвэн дүг сонсож нэгнийгээ дэмжиж нэгнийгээ төсөж өсч яваа ийм гайхалтай Монголын бас хооч ирээдүй мөн бас аав гэсэн нэг уулын ингэрт өсч өндийж яваа цэцгэс бас мөн. Баттамир гэхийн залуу бол АЙТҮУЛС гэдэг компанийг үүсгэн байгуулсан ийм нэгэн залуу юм байна. Энд одоо магадгүй зүгээр ажиллаж байгаа нь өдөрт бараг хэдэн долларч хийд $200 хийдэг гинэ. За тэр яах вэ? Эндээс өөр нийгэм зүрх ойлгоход бид нар бас илүү мэдээлэл учраас бас буруу зүйл рүү бас мөнгө оруулж хөргөх үедээ гэдэг бас сэтгэл бас надад төрлөө. Нөгөө талаас эх оронч гэдэг нь бидний хувьд улсын хурал 176-ын хэн эх оронч вэ? Гудамж агсж байгаа хүмүүсийн аль нь ч их оронч вэ гэж ялгаж салах гэж суухаасаа илүүгээр эх оронч гэдэг сэтгэлтэй олон залуучууд байдгийн нэгэн жишээ нь энэ Баттамир гэдэг залуу байна. Өнөөдөр Монголын мэдээллийн сан Монгол байрших нь илүү чухал. Гадаадын тэр нэгэн гадаадын компанид ерөөхдөө бол Монголын мэдээллийн сайтууд байрших нь нэг л өдөр бидний бас мэдээлэл алдах үндэсний аюулгүй байдалтай холбоотой ийм нэгэн зүйл юм байна. Тэгэхээр үндэсний үйлдвэрлэлд дэмжиж гэж бид нар оролдог. Нөгөө талаасаа бас дэлхийд гарах харц өсөлдөх хамгийн том боломжтой салбар бол энэ IT. Тэгэхээр бид нар үндэсний үйлдвэрлэлд дэмжинэ гэдэг нь бас энэ IT-гээ бас дэмжиж Монгол залуучуудаа бас дэмжих хэрэгтэй байна гэдэг сэтгэл төрлөө. Энэ залуу хизээж талбай дээр очиж гисаагүй. Гэхдээ энэ залуу энэ компьютерийн хаард их орон сэтгэлгээгээрээ ирээдүйн рүү тэмүүлж байна. Үнэхээр сайхан гэр бүл байна. Одоо ингээд унтаж амрая. Сайхан байна. Сайхан амруу. Би өөрөө нэг амар өмөрцсөн. Хамтчихсан. Яг миний нүүрэн дээр ингээд талхацаа тавьчих уу гэж бодсон. Хороод байсан уу тий? Шүнжин ингээд залхацдаг юм уу тий? Тий, утгатай залхах. Өглөө бэлэн талхтай. Өглөө бэлэн талхтай. Аа за. Чангаа бастай. Шууд болгоод бүрж болгоод ирсэн. Хотод ажиллаад тий. Хотод ажиллаад ирсэн. Маш чанга юм байлээ. Энд чинь дэрэж өнөртгөөс өмнө унтахгүй болохгүй шүү дээ. Өнөртөө шинэ сууж байгаа нөгөө чи өнөртг юм бол тэгэл хамгийн хотод ажиллаад. Басаа юу юм их харахгүй болсон. Юм их харахгүй болох. Тий. Тэгэл гайхлаа. Яг өөрийн алдаад байгаа. Тэр хэдий алдтыг. Тий. Яг сайхан унтсан чинь гол талх хамар дээрээс өглөө бол хөргөж өгнө. Өгнө. Өглөөдөө хөргөж өгөөд эдний сурвалжаад маахаас жоо хол болохоор хөргөж өгч байгаа. Надлын сургуулийн автобусанд нөхчөөд гэсэн. Имжлээс л нэг өөртөө хөргөл явж байна. Одоо хамгийн залхуу хүн гэж байгаа ш тэнэрээс хамгийн их тусал хамгийн үед хамгийн сүлд унтж байгаа нэг хамгийн залхуу хүн гэдэг байгаа тийм. Манай сэцэн ундрахдаг лөө. Ундрахдаг гэсэн. Тарахгүй ярьж байгаа маа. За нөгөө айхтар нөгөө өдөр мөн байна. Өнөөгч мөн байна.
За, манай 50 өнөөдөр ямар төлөв байна? Өнөөдөр ч одоо юу аах юм? Манай нэг арилжааны сайт байгаа шүү дээ. Нөгөөчдөр яриадсан. Тэрний маань нээлт болох нь ойрхон болсон. Тэгээд нөгөө сүүлийн тестнүүд хийдэж үзэж байгаа. Тэгээд одоо тестийн ажлууд байна. Энэ трейдмэнийхаа тестийг дуусгачаад бас нөгөө фармын барилгын ажил одоо энэ ойрхон явагдаад байгаа. Тэрний бас ажилт яваа тэнглэнч бах та. Тийм дээр л өдөржингөө байна доо. Тэгээд ойрхон дэшгээл орж ирнэ гэж бодод шүү дээ. Ер нь бол одоо бол бизнес болон томруулах маягтай л тийш хөгжүүлэх маягтай л тийм томруулах гэхээс илүү хөгжүүлэх юм да. Тэгээ одоо нөгөө ямаа туршаад үзсэн чинь юу гэхлээр фарм их чинь гээл баган задлага гаргачих болохгүй шүү дээ. Эхлээд туршиж үзээд ан гэдэг юм байна гэдэг. Тэрийг өөртөө яг мэдж байгаа л дараагийнхаа алхмуудыг хийхгүй болохгүй. Мэргэжлийн хувьд за одоо үндэ одоо за сэтгүүлч гэвэл одоо амьдралыг тийм хувийн амьдралд харилцаанд ч юм уу тийм давуу талтай одоо тамирчин хүмүүс гэдэг юм уу те одоо юу гэдэг бие хүчний хувьд сэтгэл зүйн хувьд ч илүү те юу гэдэг нийгмийн харилцаанд гэр бүлийн харилцаанд илүү төвчээртэй гэдэг юм уу те давуу чанарууд байна. Чин IT инженерийн хувьд юу гэдэг энэ харилцаанд нийгмийн харилцаанд ороход ч тэр ер нь бол ямар давуу чанар байдаг вэ ер нь? Яг IT-гийнхэнд чинь одоо IT оролцохгүй салбар гэж байхгүй болсон шүү дээ. Тэгэхээр яг бүх салбарынханд л яг нэг IT-тэй холбоотой хүндрэлүүд, асуудлууд байж идэг. Тэгээ нэг хүмүүс ч гэсэн ер нь IT-ийн инженер ч юм уу IT-ийн хүмүүс чинь одоо нэг тэр хүндрлийн шийддэг инженерүүд гэж хүмүүс гэж хардаг. Тэгэхээр одоо тэр чинь бас нэг харилцаа үүсэх нэг ер нь даваа тал юм да. Ямар нэг асуудлыг шийдэн одоо юу гэдгийг янз бүр байгаа байхгүй одоо жишээ нь автын инженерүүд дээр ч юм уу автынханд гээл тэгэхэд нөгөөний машинуудын одоо сүүлийн машин болгож компьютертэй болчихж байгаа. Нөгөө компьютеруудынх нь одоо нөгөө апдейт байнга л хийдэж явах хэрэгтэй байхгүй. За тэгээд сүүлийн санхүүгийн салбарын гээл тэгэхэд санхүүгийн салбар чинь сая энэ криптомог гэл юмнууд ороод ирж байна. Тэгээд бас л шинэлэг энэ бол нэг судалж байгаа л хүмүүст энтэйгээ ярилцаал одоо ийм гоо шийдэл биш үү иймэрхүү биднэрт боломж биш үү гэдэл ярилцаал ороод ирдэг. Энэ л ер нь даваа тал юм уу та. Унтаал өсөдргүүд хэдэн доллар хийсэн байх нь санаа нөхөр. Зүгээр ингээд одоо унтаал өсөдргүүд матч хийсэн үү? Тийм ядс нэг эдийн цааш нь эцэл байж байгаа. Эдийн цааш нь эцэл. Тэгээ өдөр ирээд үү те. Тийм. Одоо ингээд гэр бүлийн харахад бол манай хажууд амар их хүч харагдаад байгаа шүү дээ одоо юм. Юу хүч гэдэг вэ? Одоо ч ингээд баштай цай маяг хийгээд бол баш ер нь бол гэрийн ажил одоо нэг юм бол хаг атах нь шүү дээ ер нь бол тийм. Хийж юм чинь тоогоороо юм чинь одоо бид нар чинь аалмал хийч ялангуяа олон тоотой юм хүн байж тээ банш бууз муу энэ ч одоо нэг 5 байгаа л машин дэс тээ. Нөгөө далаа гэж биш. Нэг залуу цаансар мараар бол одоо будаа олох нь шүү дээ гэсэн. Цаансар бууз мууд энэ төр бол тийм. Айдч одоо Тамирагийн 5 офиг гэртээ авчирдаг болвол би одооноос л яриад байгаа шүү дээ. Өөдөө ингэ тийм бууз сүлгийг илдүүлэх гэсэн юм уу? Тийм хүмүүс юм уу? Шалны мод хүртэл дөрөвших юм байна. Тийм. Хэдүүл За нэрээ та. Цай. Танаа тоногийн танаа цай. Bossa fixing making all the coffee. Grinded in all. Хотод юм хичээл юм шиг сайн байна. Одоо ингэ бужигнаал эхлэн дээ тийм. Энэ харин ч өөр арай өнөөдөр бас нэлээд унтчихлаа. Тэрнээс одоо хамгийн түрүүнд маань сэрүүлээ шүү дээ. Эцэг заримдаа их тасчаад хоол хийж байгаа ташаан дээр л явчихдаг шүү дээ. Эцэгээ ташаан дээр мартчихжээ. Үүрэн гигнээс үдшийн бүрийн хүртэл. Үнэхээр хамгийн залхууны ээж юм байна. За. За цагаан очоо тэгэл бөөндөө мартцгаая да тий. Тэгээ да.
За манай хайрын бэлэн. За баярлалаа сайхан хоолоор дайсанд. Гэртээ оноосонд баярлалаа. За баяртай. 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 Амрын цэрэг орсон байх шүү. За би нэс мордон. Хоноосонд баярлалаа. За баярлалаа. Монголчуудын дэлхийд гарах гарцсан IT-ийн салбар мөн шүү дээ. Тийм Монгол залуучуудын оюухан бол маш хурц гэдгийг бид бүгдээрээ мэднэ. Дэлхийд өрсөлдөх болтугай. За баярлалаа. Тийм их орон сэтгэл гэдэг бол ганцхан талбай дарж ясах нэр биш гэдгийг өөрөө ч мэдэрлээ. Амжилт хүсье. За баярлалаа. Октоудаа амжилт хүсье. Тийм. За баяртай. За. За.